нэвтрүүлгийн ивент этгээгч Кобус. Сайн байцгаана хүүхдүүд ээ. Би Кобус го байна. Одоо бүгдээрээ нэг бяцхан авьяаслаг найзтайгаа танилцъя. За сайн уу найзаа? Сайн уу? Сайн. Найз маань өнөөдөр үнэхээр гоё харагдчихвэ шүү. Энэ талаа чинь хэн авч өгсөн юм бэ? Ээж. Ээжтэй найз маань баярлалаа гэж хэлсэн үү? Хэлсэн. Маш сайн байна. За найзаа, өнөөдөр чи тайзан дээр гараад авьяасаа үзүүлэх гэж байна. Авьяасаа маш сайн бэлдсэн үү? Маш сайн бэлдсэн. Ийм үү? Авьяасаа хинээр залгсан? Ээжээрээ. Ээжээрээ юу? Ваа, найз маань өнөөдөр гоё харагдж байгаа болохоор авьяасаа ч гэсэн мундаг сайн үзүүлэх байх тийм ээ. За тэгээ Кубус гом найзын чамд амжилт төсөж байна. Бас өөрийнхөө амттай амдаа бэлгэлж байна. Байна за. Баялаа. Зүгээр ээ. Ингээд авьяаслаг хөөрхөн найзыгаа тайзан дээр урьж байна. Сайн уу? Хах, ямар гоё даашинзтай юм бэ? За танилцъя найз ахин гэдэг. Намайг Саруулзаа гэдэг. Хэдэн настай юм? 8 настай. 3 настай ямар ямар аясаа үзүүлэхээр ирсэн бэ? Дуу шүлэг өнсөг. Маш сайн бэлдсэн үү найзаа? Маш сайн бэлдсэн. За тэгвэл ихтэй 3 найз нь дуугийн сонсъё. Таяндан гүнжа хуатаашаа шанашаа зазазаа ни шама бэш шашбоо вочи шашшаа тентен бушдаа эсэси эла дүнжан да юуэрэ милигун лав. За энэ чи ямар илвэ? Хятад ил. Оо, хүй можгоо. Хятад илчээс амгийн дэш шашшаа. Нэтэч эс сургалт явдیں۔ Хичиг бүрэн дунд цугайл. Чамдын дугаар хэн зааж өгсөн? Манай багш. За, бүгд одоо гурван найз нь шүлгээ сонсөй тийм ээ. За, дигийн ээ за. Би ээлтэй зөөл захаасан шүлгээ уншиж үзүүлье. Хасан гоё юм бэ. Би тэргээс сартай шин төрлөө, би ээж хагаа зогтон бор төрлөө, ээж би намайг төрүүл гэж хүсэн урсган бай төрлөө. Ээжээ охин тандаа хайртай шүү. Ямар гоё шилгвээ. Хитэн цохочсон. 2 дугаар ангита. Оо. Одоо чи 2 дугаар анги лээ. 3. Яг 1 жилийн өмнө цохочсон. Ямар гоё. Ээж нь сонссон уу энэ шүлгийг? Сонссоо. Тэгээ ээж нь юу гэж байна? Баярлаа гэж хэлээ. Одоо гоё шилгвэн да тийм ээ. За. Амандаг бай. Манай дистоо гоё дуугаа дуудлаа шүлгээ уншлаа. Одоо найзынхаа өнсгийг таая. Даатайсан 7 нэг тэрвэ. Салан бохоод. Биш. Салан. Биш. Өөр 7 юм юу гэдэг? Харин юу юм бол? 7 өнгө юм болов? Биш. 7 нот. Биш. Аа за, таахгүй юм байна за. Бид гурав боож өглөө. Чих нот хамар ам. Оо! Ямар сайн юм зүгүй. Өөрөө сугаа нү. Байхгүй. За тэгвэл авьяасаа маш мундаг үзүүлсэн найзыгаа мэдээж дараагийн болондоо оруулж байна. Тавтайны болондоо тавтай нэрлэх найзуудаа. За манай найз дөрмийг мэдэн тийм ээ. Би тэгвэл азын хурдээ шууд төгтөлчихөө. Тэг. За тэгээ азын хурдыг эхлүүлээ. Хурд маань ирдэж байна. Хиндэл тарахулаа. Мэдхгүй. Мочоха. Гадтар мочохсан асуултыг асууй. Найзаа, аавын талын хамаатан хэн гэдэг вэ? Авга. Хөөх, ямар мундаг юм найзаа. Чамд хэн зааж өгсөн? Манай багш. Ёстой сайн байна найзаа. Тэр хоёулаа асуултандаа маш амжилттай хариулсан юм чинь бэлэгтэй тааруугаа шилжнэ. Бэлэгтэй таагаа эхлүүлцгээе. Найза, 1-10 хүртэл тооны аль нэг дуртай тоогоо хэлээч. 5. 5-ын тоо. За тэгэхээр 5-ын тоо харъя. Хөөх, ямар гоё юм бэ найза. Бидээ хөтлөштэй. Гоё нь уу? Гоё байна. Таалагдчихсан уу? Таалагдчихсан. За найза. Бэрээ, хүүхдүүдээ найз маань азын хүрд олон бэлэгтэй тоогоо маш амжилттай давлаа. Найзыгаа тайцан дээр эргүүрээ. Баяр хүргэе. Найза. Чи хоёр хайртай гэр бүлийнхэн да мэнжлэгээ дэмшүүлээч. Ээж
Авда хайртай шүү, гэр бүлтэй хайртай шүү. Баярлалаа. Баярлалаа нэзэ. Манай нүүдлийг зорж ирсэнд маш их баярлалаа. Нүүдлэлтэйгээ үргэлж хамт байгаарай. Гурван баттайгаа үргэлж хамт байгаарай. Заа юу? За. За ингээд та энэ хорогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Баярлалаа. Баярлалаа.